гарчсан улс төрийн намын хуулийн дээр энэ ил тод байдлыг хангах чиглэлээр бас сайн зохицуултууд орсон. Түүний дэмжиж байгаа. За, авилгалын төсөөллийн индексээр манай улс дэлхийд 117-д явж байна. За, мэдээлэл харуулж байгаа байгууллагуудад зайшгүй хамаардаг энэ улс төрийн намуудын үйл ажиллагаа нь өөр ил тод биш байна. Тэр авилгалын төсөөллийн индексээр гаргадаг 18 шалгуур үзүүлэлтэн дээр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа улс төрийн намуудын трансперэнси байдлыг үнэлдэг. Ер нь бол манай улс бол олон хууль гаргасан ч гэсэн хууль нь өөрө хэрэгжихгүй байгаатай холбоот. Өмнөх улс төрийн намын хуулийн дээр дансны ил тод байна, шилэн байна. Шилэн дансны хуулийн дээр хүртэл заасан л байгаа шин. За, өнгөрсөн 2021 онд бид 12 дугаар сард нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийг гаргасан. Энэ хуулийн дээр төрийн байгууллагууд нууц гэж тамаг дараад олон мэдээлэл нуудгийг ил болгоо гэдэг үүргийг мэдээлэл хариуцагч нарт хүлээлгэсэн. Мэдээлэл хариуцагч нар энэ хуулиар 5000 гаруй байгаа. Энэ 5000 гаруй мэдээлэл хариуцагч дотор улс төрийн нам ордог. Тэгвэл улс төрийн нам 68 төрлийн мэдээллийг хууль нэгэнд гарцсан бол олон нийтэд мэдээлэх үүрэгтэй хуулиараа. Гэтэл өнөөдөр улс төрийн намууд бид засгийн газраа шил ажиллагаа явуулаад 12 сая 15-наас хойш бичиг явуулаад нэхэж шаардаад байж байгаа. Гэтэл өнөөдөр улс төрийн намууд энэ 68 мэдээллийг илгээхгүй байна. Бүр 0% үнэлгээтэй байгаа шүү дээ. Жишээ нь энэ хуулиар чинь 68 мэдээлэл дотор энэ чиг үүрэг, үйл ажиллагааны стратеги, зохион байгуулалтын талаарх мэдээлэл, хүний нөөцийн талаарх мэдээлэл, төсөв, санхүү, тэр байтугай улс төрийн намуудын худалдаа авах ажиллагааны талаарх мэдээлэл, өөр эрхлэх асуудлын хүрээний мэдээллүүд, улс төрийн намын дүрм, гишүүнчил, хөрөнгө, түүнд өгсөн хандив, тэр байтугай мэдээлэл хариуцагчийн зардлаар гадаадад ямар хүн сурсан мөртлөө мэдээллийг ил болгох нь улс төрийн намын үүрэг шүү дээ. Гэтэл засгийн газраас шил ажиллагааны үрээнд 7 хоног болгон мэдээлэл шаардахад улс төрийн намууд явуулдаггүй. За, харин 7 хоног болгон мэдээлэл явуулаад ихэсгийн дард ард бол засгийн газрын тусгай сангууд эхнээсээ мэдээлэл ил болгож байна. Тусгай хамгаалалттай газрууд ил болж байна. За, бусад төрлийн мэдээллүүд 7 хоног болгон ил болж байна. Гэхдээ энэ бол машин дунших байдлаар илгээснийг иргэдэд нээж байгаа. А, тэрнээс биш, өнөөдрийн одоо ил болгосон гэдэг нэг юм дүр хэсгсэн байдлаар биш байхгүй. Нэг Excel дээр нэг хэдэн файл тавьсныгаа ил болгосон гэж хэлээд хүн хараач ойлгохоор үний мэдээллийг тавьж байгаа шүү дээ. Төрийн байгууллагууд мэдээлэл хариуцагч нар. Тэгэхээр Монгол Цусын засгийн газар авилгалтаа тэмцэгч ил болгож зарласны хүрээнд энэ шил ажиллагааны үр дүнд энэ олон мэдээллийг ил тод болгоод алган дээр нь тавьсан юм шиг тавьчих юм бол энд чинь сургаар асуудал таандаг биш, судалгаатай ханддаг. Харддаг биш, харж асуудал таандаг. Тоймор биш. Илүү датан дээр зүүн дүн шинжилгээ хийдэг юм. Зөв нийгмийг бүтээн байгуулах гэдэг шүү дээ. Тэгэхээр улс төрийн намын хуулийн дээр энэ шилэн ил тод байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр орсон заалтууд байгаа хэдий ч энэ заалтуудыг наривчлан зааж өгөхгүй бол үр дүнд хүрэхгүй ээ. Наад улс төрийн намын хуулийн дээр нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийг ишлээд 68 төрлийн мэдээллийг машин дуншигдах байдлаар ил болгохыг нь үүргэжүүлээд тэгээд хариуцлагыг тавьж өгөх хэрэгтэй. Одоо тэр наад нам татан буугдна ямар ямар тохиолдолд гэн үйдэхгүй үйл ажиллагаа явуулж байгаа гэд байгаа шиг намын үйл ажиллагааг шилэн байдлаар ил тод болохгүй бол дараах мэдээллийг нээхгүй бол хариуцлага хүлээнэ гэдгийг тавих хэрэгтэй. Ямар хариуцлага За, Садуутад дарах хэрэглээ 80. За, улс төрийн намын тухай хуулийн нэг гол одоо зүйл бол улс төрийн намын үйл ажиллагааг олон түмэнд нээлттэй ил тод болох. Ялангуяа үйл ажиллагаа санхүүгийн холбогдлолтой мэдээ мэдээллүүдийг нээлттэй болох талын олон заалтууд орсон. Улс төрийн намууд шилэн дансны хуулийн хүрээнд санхүүгийн тайлан тооцоогоо гаргадаг байх. Улс төрийн намууд үйл ажиллагааны тайлан санхүүгийнхаа тайланд аудит оруулдаг байх. Улс төрийн намууд сонгуулийн төв байгуулалт жил бүр намуудын орлого зарлаг хөрөнгийн байдлын талаар харьц мэдээллүүд үйл ажиллагааны мэдээллүүдийг хүргэж нэгтгэхэд улсын их хурлд сонгуулийн төв байгуулалт мэдээлдэг байх. Улс төрийн намууд
үйл ажиллагаа юмнуудаа захим хуудсанд байршуулж зөвхөн гишүүдтэй төдийгүй ард иргэдэд нээлттэй байх гэд маш олон залтууд орсон. За энэ одоо улс төрийн намуудад авж байгаа энэ улс төрийн намуудыг нээлттэй итгэл болгох энэ одоо хийгдэж байгаа хуулийн залтуудыг зөрчүүл улс төрийн намуудыг итгэхгүй хэлбэрлүү шилжүүлэх. Шаашлуул татан болох хүртэл арга хэмжээ авах ийм одоо зүйлүүдийг оруулчихсан. А улс төрийн намууд ер нь өнөөдрийн байдлаар бол улс төрийн намууд нэлээ хаалттай юм байдаг. Санхүүжилт нь яаж явж байгаа нь тодорхойгүй. Хандив мөнгө нь яаж явж байгаа нь тодорхойгүй. Улс төрийн намуудын дотоод юмнууд нэлээ хаалттай юм байсан. Энийг дагуулад улс төрийн намуудын одоо үүсэж байгаа энэ нөхцөл байдлууд бол өөрөө манай улсын авлигын индексээс хөлөөд олон одоо индекс олон юмд бол сөргөөр нөлөөлж байсан. Тийм учраас бид нар энэ тайлан нийтэд мэдээлэх улс төрийн намын үйл ажиллагаа ил тод нээлттэй байх чиглэлийн олон заалтуудыг одоо тусгаалan зааж өгж байгаа. Зөвхөн одоо энэ нээлттэй юу болох чиглэлээр дөрвөн ч одоо томоохон бүлэг байгаа. Түүний нэг нь бол жишээ нь 9-р зүйлийг бид нар намын үйл ажиллагаа захимаар явуулах ил тод байдлыг хангах гэх нэгэ тусгай бүлэг орж ирж байгаа. Тайлангуудаа олон түмэнд нээлттэй болох чиглэлээр 43-р бүлэг гээд бас ингээд тусгаалan зааж өгж байгаа. Тэгэхээр улс төрийн намууд энэ хууль гарснаар бол улс төрийн намуудын үйл ажиллагаанаас эхлүүлээд санхүү хөрөнгө хандив маш тодорхой нээлттэй болж за нөгөө талаас нь сонгуулийн төв байгууллага одоо энэ улс төрийн намуудыг өдөртмийн үйл ажиллагааны хянах энэ талаар мэдээ мэдээллийг олон түмэнд хүргэх ийм нээлттэй болох чиглэл рүү бас олон залтууд орж игэж байгаа. Хилцүүлгийн явцад одоо учирлаг шинэ хэлээд байгаагаар зарим нэг одоо хариуцлагын тогтолцоог илүү чангатгах ийм шаардлага байна гэж үзвэл хилцүүлгийн явцад бас авч үзье. За нэм усрын учрал гүшүүн тодруулж суй 1 минут. Энэ удаагийн улс төрийн намын хуулийн хамгийн том дэвшил бол энэ шилийн ил тод байдал юм байна гэж би харж байгаа. А тэгээ олон хууль гардаг. Тэгээ эргээд хэрэгжихдээ гацаад байгаа. Жишээ нь 21 оны бидний батлсан 5 хуулийг дагалдуулаад 38 журам гарах хэрэгтэй. Одоо нэг 21 журамлал гаргачихад байна шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн дээрээ машин дунших байдлаар тэр 68 төрлийн мэдээллийг ил болгох нь мэдээлэл хариуцагч буюу улс төрийн намын үүрэг хэрвээ ил болохгүй байгаа тохиолдолд дараах хариуцлага хүлээнэ гэдээ тодорхой зааж өгөхгүй бол болохгүй байна. Тэгэхээр ажлын хэсэг дээрөөс анхаарах чинь тэр машин дунших байдлаар гэж тавьж өгөхгүй бол хин ч хараад ойлгомжгүй мэдээллийг ил болгосноо мэдээллийг ил болгосон гэж хэлээд нэг юм өнгөцгөн байдлаар асуудал ханддаг юм байна. Тэгээ үүн дээр наривчлсан зохицуулт хийх хэрэгтэй байна. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Инх тайвны Томглонгийн урилгаар нийслэлийн Баянзүрх дүүргийн 29-р хорооны иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэн гишүүдийн нэрийн өмнө сайн сайхныг хүсье. За сая санал хэлсэн. За одоо Дулан Дуржийн тогтгосрын гишүүн асуулсан. За